Гэлсэлэр ирлээ шүү. Эрхэм хүндэт үзэгчдээ Ховдын цэнхэр хязгаар зохион байгуулагдж байгаа Монголын морин спорт үеийнхтэй холбооны 25 жилийн ойн хурдан морины уралдааны их насны мордын уралдаан гарааныхаа зурхаа дээрээс эргэжээ. За өнөөдөр торхын улаан уулын зүг баруухан урд хадгаагаас их насны морд гарааныхаа зурхаа дээрээс эргэсэн Монголын одоо алдартай олон хурдан их насны мор эдэн дотор яваа. За өнөөдөр аль газрын ямар аавын хүүгийн магнат наадмын оторхыг одоо хэдхэн өчийн дараа бид нар харна. За их насны мор одоо гарааныхаа зурхаа дээрээс эргэсэн эрчилсэн улаан тоос тэнгэр өөд багандаж байгааг харж байгаа. За их насны морины хөлийн тавилт гэдэг бол арай л одоо ширүүн, арай л хурдан байдаг. За ийм одоо түүхтэй их насны мордын уралдаан. За Ховд нутгийн түмэн олон их насны морд төрүүлсэн хүн айлын хоймор тэр жилжингээ суудаг гэж Монголын алдар сууд үеэчд бас ганц нэг удаа хэлсэн ийм тохиолдол байдаг. За ингээд Ховдын цэнхэр хязгаар зохион байгуулагдж байгаа Монголын морин спорт үеэчдийн холбооны 25 жилийн ойн их баяр наадмын хурдан соёо их насны морд гарааныхаа зурхаа дээрээс эргэсэн та бүдний нүдэн дээр одоо харж байгаа байна. За 2 км-ийн дутуу одоо бид зогсож байгаад ингээд шууд нэвтрүүлгийнхаа сигналыг үзэж байгаад одоо та бүхэнд харуулж байна. За манай зураглаачийн дурн жоохон жишид зогсоод ухраад жишид зогсон их мөр нь яг аль замаараа явах вэ гэдгээ сайхан харж байгаад одоо бүгдээрээ хэлнэ. За ингээд их насны мордын уралдаан гарааныхаа зурхаа дээрээс нэгэн дэрэгсэн одоо үзүүрийн морд бол одоо сайхан цайвилзаж байгаа харагдж байна. За өнөөдөр ч одоо Монголын олон хурдан их насны мордын уралдаан шанц сорхоор мордсон доо. За баруун Алтай нутгийн Баянбүрд болсон хатан харуус нуурын тунгалаг ариун одоо мандлыг цалигтлан эргэсэн энэ олон зуун хурдан их насны мордын зул хараахан задраагүй үзүүрийн морд одоо гарч ирж байгаа харагдж байна. За өнөөдрийн их насны мордын уралдааны үзүүр дээр одоо сайхан бормор гараад ирсэн байгаа байна. Зээр талцсан мор гараад ирсэн байгаа харагдж байна. За ингээд их насны мордын уралдааныхаа өнгөрийн мордоо одоо сайхан зэрэгцээд манай зурагдаачийн дуран уршилъя. За их насны мордын уралдааны үзүүрийн эдэн мор одоо сайхан цуурайхан гараад ирсэн байгаа байна. Гоголтай аймгийн Халиун сумын Жанчвдэржин Батбаатарын хээрмөр, Өвөр хангаа аймгийн Уян сумын уяас Даргагийн Даваа нурын бормор хоёр их насны мордын уралдааны үзүүр дээр гараад ирсэн уршилж байгааг та бүхэн харж байна. За Хүн аймгийн Яруу сумын уяас Балдан өчрийн мормор буюу Монгол улсын мандаа байж Батчулууны өрөөт байсан баруун үсгийн одоо данжиг наатанд хан өхин нэглэг наатанд наман үзүүнд руудалж байсан Балдан өчрийн одоо хурдан мормор их насны мордын уралдааны өнгөн дээр гараад ирсэн цуграйхан уршилж байгаа харагдж байна. Аман үзүүн дээр нь гараад ирсэн одоо сайхан хээрмөр 3 дээр Өвөр хангаа аймгийн Уян сумын уяас Даргагийн Даваа нурын хүү Ганбаатарын морморыг мандаа байж буян дутдаг байсан 3 дээр гараад ирсэн байна. 4 дээр гараад ирсэн сайхан халдсан мор бол Увсан аймгийн Зүүн Говь сумын уугуул Бичээрийн далайн хурдан алдсан мөр 5 дээр гараад ирсэн энэ хамгийн наадалд Шанаанда цэнхэр хатагтаа явж байна. Түүний ард талд нь өнгөрсөн жилийн төрийн хоёр наадмын Соёдонгийн уралдаанд Аяргийн дөрөв төртөлсөн Баян Хонгор аймгийн Баазагаан сумын уяа Сүрэнживийн анги төрийн одоо хурдан хайрмар 5 6 гаруй орж ирлээ. Завхан аймгийн Цэцэн уул сумын уугуул Нанзад Дөржийн мөнх хүйсгэлэнгийн төрийн их хоёр нааданд дайрагдж байсан хурдан хүрэн морыг Увсан аймгийн Наранбулаг сумын уяач Хос 296 дээр гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. За ингээд өнөөдрийн их насны мордын уралдаан мөн гангас уралдаан болгоно. За ер нь тооцоолж байсан хэдэн морд бол одоо бүгд тархинд гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. Ховд аймгийн Булган сумын уяас Ган эрдний Бямбад оржин хурдан хээрмөр их насны мордын уралдааны өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. Ховд аймгийн Булган сумын Батмандын хүрэн мөнхтрийн хүрмөр арын бөмөрийг өнгөлцсөн уршилж байгаа харагдж байна. За ингээд Монгол улсын мандаа яаж Батчулууны өрөөлтийн үйсэн Завхан аймгийн Яруу сумын Балдан өчрийн мормор бол одоо хан өхин нэглэгт аман үзүүж байсан мормор өнгөн дээр гараад ирсэн. Ховд аймгийн Булган сумын уяан дээрээс мордсон одоо Бямбад оржин хурдан хээрмөр Ган эрдний Бямбад оржин хурдан хээрмөр аман үзүүн дээр Өвөр хангаа аймгийн Уян сумын уяас Даргагийн Даваа нурын хүү Ганбаатарын өнгөрсөн жилийн ардын хувьсгалын 99 жилийн үндэсний их баяр нааданд 6 төртөлсөн мормор 3 дээр гараад ирсэн байна. 4 дээр ахаа түрмөр 5 дээр Баян Хонгор аймгийн Баазагаан сумын уяас Сүрэнживийн анги төрийн хурдан хээрмөр гараад ирсэн. 6 дээр Завхан аймгийн Цэцэн уул сумын уяас Нанзад Дөржийн мөнх хүйсгэлэнгийн зардмор 7 дээр Увсан аймгийн Зүүн Говь сумын уяас Бичээрийн далайгийн хурдан алдсан морыг Залуу алдарт уяас Мигмар сүрэнгийн алтан өчр 978 дээр гараад ирсэн байгуул түүний цаатлаар өнгөрсөн жилийн төрийн их баяр наадмын Соёлонгийн уралдааны төрөө Гоголтай аймгийн Халиун сумын уяас Гандумрын жинзүргийн одоо хурдан хаяр морьтой тун адилхан морь заарч биш байна. Заар шанаг суучаа ингээд арийнхаа морьтойг одоо манай зурагдаачийн дуранд харуулъя. 388 номертой улаан цахилстай хөрөн морь 4 5 дээр гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. За өнөөдрийн их насны морьтын уралдаанд Баян Хонгор аймгийн Баян Овоо сумын Дамдас сүрэнгийн дүгэр сүрэнгийн хурдан сартай хөрөн морь гараад иржээ.
Дамын гэгэний нааданд соёолмор түрүү магнат урдж байсан 388 номертой Баян Хонгор аймгийн Баян Уусмын Дандин сүрэнгийн дүүр сүрэнгийн хордон урмаар 5 руу орж ирсэн уршиж байгаа харагдж байна. За өнөөдрийн их насны мордын уралдааны хөнгөний хэдэн морны ард дээр 237 номертой Завхан аймгийн Цэцэн улс сүмийн оогод мөнхөд аштын зам компаниас гараад Нанзад төржийн мөнхөд сагдангийн зэрдмөр байна. За харин хэдэн морд сууж харуулъя. Овса аймгийн Тэц сүмийн Данди ядрын цог төчрийн Данди ядрын хурдан цоохромор аран хэдэн морон дээр гардарсан бол Өмнөгөө аймгийн Надан задгал сүмийн Алтан гэрлийн Матбаатрын хурдан хайр Батбаярын хурдан хайрмор энэ одоо Шанхын нэшиг төрүүлээ заваа дамдын хуйлгааны 140 жилийн ойд харагдж байсан хурдан хайрмор мөн одоо дээгүрхэн гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. 168 номертой. За өнөөдрийн их насны мордын уралдаанд Ховд аймгийн Эрдэнэ нурын сүмийн байж Нохожовын Дувсан Равдангийн хурдан хармар өнөөдөр 160 номертой мордсон арын бөөмөрийг хөтөөсөөр уршиж орж ирж байгаа харагдж байна. За 134 номертой Өвөр Ханга аймгийн Уян сүмийн уяас Томын бүрэн сүрэнгийн одоо хурдан хайрмар мөн үзүүрийн хэдэн мордын ороод ирсэн уршилж байгаа харагдж байна. 134 номертой. За өнөөдрийн Христийн мордын уралдааны энэ дунд толтыг Ховд аймгийн одоо Хөвсгөл аймгийн галт сүмийн уяа Цэрэн өчрийн харлаг морын орж ирж байгаа харагдж байна. Энэ арын харлаг мор. За энэ Дундгой аймгийн Нэрийн сүмийн хариат Монгол улсын алдарт байж Гүр Базрын Батэрдэн уяас судалгааг наруулж байгаа Хөвсгөл аймгийн галт сүмийн уяа Цэрэн өчрийн одоо хурдан харлаг мөр одоо энэ Христийн мордын уралдааны үзүүрийн хэдэн морны ард дээр гараад ирсэн уршиж байгаа харагдж байна. Тэр урд талд ногоон хувцастай хүүхэдтэй харалтаа явж байгаа 79 номертой морийг манай зурагчийн дунд харуулаарай. Арханга аймгийн Ихтамар сүмийн уяач Монгол улсын мандаж тодмонд Чимэнтэржин гонзоргийн хурдан хайрмарыг одоо нэлээд дахин талд гараад ирсэн уршиж байгаа. Шарав жимцэн матамжуны аймгийн алдарт бай Шарав жимцэн матамжуны авиж хурдуулж байгаа 777 номертой Ховд аймгийн Булган сүмийн Батнандын мөнгөтөрийн хөрөн мөр бол одоо өнөөдөр нэлээд дахин талд гараад ирсэн явж байна. За Ховд аймгийн Булган сүмээс олимпийн медаль хүртсэн арслан төрсөн өнөөдөр Ховдын булганыхан бол нэлээд өнгөтэй сайхан байгаа да. 64 номертой сайхан хайрмар Христийн мордын уралдааны үзүүрийн хэдэн морны ард дээрх бөөмөрн дотор явж байгаа харагдж байна. Завхан аймгийн Дөрвөлжин сүмийн хариат Монгол улсын Тодмондоос Дайдын үгийн баярагийн хайрмарыг Тодмондоос Түмэн дэлгэрийн их баяр байсан энд 12 3-аар уршиж байгаа харагдж байгаа шүү гахын. За уршлаад өнгөнийхөө мордон дээр нэг сайхан зэрэгцээ. За өнөөдрийн их насны мордын уралдаан бол одоо газар газрын шин таснууд одоо цуу олдраа мандуулсан ийм одоо сайхан уралдаан болох нэ. За их насны мордын уралдааны өнгөн дээр Монгол улсын мандавьяа жирэлтийн эсэм Завхан аймгийн Яруу сүмийн Балдан өчрийн мормор хөтөлсөн хэвээрээ аман үзүүн дээр нь хайрмар айргийн 3 дахь Баян Хонгор аймгийн Баацгаан сүмийн байж Сүрэнживийн өнгөтрийн улсын баяр нааданд харагдаад Ламын гэгэний даншиг нааданд үрээ айрагдж байсан хурдан хайрмар хавчигмар одоо Монгол улсын нотондоос ташдөржийн мөнгө хөтөйсөн уралдаар гадарсан бол Өвөр Ханга аймгийн Уян сүмийн уяас Даргагийн Даваанарын Ганбаатарын соёолондоо Дорнод Монголын хурд уралдаанд айраг дурдж байсан хурдан мормор 4 рүү ороод ирсэн уршилж байна. За жаахан суугаарай. Манай зураглаачин дураа арай жаахан төрүүлж яваад байна шүү. За ингээд энэ дөрвөн мор бол одоо жаахан тасар маягтай олдсон байгааг та бүхэн харж байна. 388 номертой улаан сөхөстэй сайхан хөрмөр Христийн мордын уралдааны үзүүрийн хэдэн морныхоо дунд ивсэн хэвээрээ. За өнөөдөр бол одоо ер нь ганган шууралдаан болох нэ. 388 номертой Баян Хонгор аймгийн Баян Уусмын Дандин сүрэнгийн дүүр сүрэнгийн сартай өрөн марыг одоо Сонон болон Шарвсан буугч аймгийн алдарт байж байсан хасвчрын баасан жаргалгаж 10 настай хүү унсан өнөөдөр үзүүрийн хэдэн морнд ороод ирсэн бол Завхан аймгийн Цэцэн улс сүмийн мөнхөд аштын зам компани Нанзад төржийн мөнх хүйсгалангийн одоо хурдан хайр морын хурдан өрөн морыг Увс аймгийн Наран булган сүмийн яаж хос баяр үйсэн мөн өнгөнийхөө хэдэн морон дээр гараад ирсэн байгаа харагдж байна. Энэ наадлын ухаан халдсан мор бол Монгол улсын дотмондоош Төмөр Баатрын гал удрахын унган Увс аймгийн зүүн говь сүмийн яаж Бичээрийн дадагийн хүү Далайн Батбаярын одоо хурдан өрмөр Увс аймгийн Дөргөн сүмийн уяа Сайн жаргалын анх хоёрын ухаан халдсан морын орж ирсэн уршиж байгаа харагдж байна. 336 номертой тэр цаатлал ива ухаан халдсан мор бол Увс аймгийн Дөргөн сүмийн уяа Сайн жаргалын анх хоёрын ухаан халдсан морын байгамш үзэгчтэй зүүдлийнхэн уян дээр 100 цай тамгатай байгаа ухаан халдсан мор. За ингээд одоо өнөөдрийн Христийн мордын уралдааны үзүүрийн морд одоо тун сайхан цуурайхан гараад ирсэн аман үзүүн дээр ива 303 номертой ахаа сайхан хайрмар аман үзүүн дээр ива Ховд аймгийн Булган сүмийн уяа ган Эрдэнэ Бямбат орчин хайрмар юм байгаамаа. За Даргагийн Даваанарын хүү Ганбаатарын мормор дөрөв дээр хэвээрээ Далаймандагийн энэ халдсан мород Ламын гэгэний даншиг наатанд хязаалан төрүүлж байсан энэ жил хавчиг мордоо улсын алдарт байж Мангар сүрэнгийн алтан өчөр үйсэн ард дээр нь одоо тэр цаадлаар нь яваа 100 цай тамгатай хөрмөр бол Увс аймгийн Дөргөн сүмийн Сайн жаргалын анх хоёрын хөрмөр зааршаа суй энэ улаан цайж нэмнэтэй энэ ард нь байгаа энэ улбар шарвцтай хүүхэдтэй энэ хөрмөр бол одоо Баян Хонгор аймгийн Баян Уус сүмийн уяаж Дандин сүрэнгийн дүүр сүрэнгийн одоо хурдан халдсан мор юм байгаа. За 122 номертой сайхан хайрмартай цугтаа уршлаад байгаарай. За энэ 126 номертой сайхан хайрмар орж ирсэн Цэнгэр замтай хүүхэдтэй 126 номертой хайрмар Ховд аймгийн Булган сүмийн уяаж Батнасангийн Нэмдаваагийн одоо хөрмөр гэж одоо бүртгүүлдээр бүртгүүлсэн байхын 126 ч одоо биш л байна да. Саран дэвсгэртэй цуусаа тамгатай энэ сайхан хайрмарч одоо юумаар байдаг үлээ. За ингээд тэр ард дээр нь бол мөнхөд аштын зам компани Нанзад төржийн мөнх хүйсгалангийн зайрд мөр байх шиг байна. 237 номертой мордсон өнөөдрийн хурдан Христийн мордын уралдааны үзүүрийн хэдэн морон дээр ба Завхан аймгийн Цэцэн улс сүмийн уяаж
Намзад төрчимэн хүйсэлэнгийн зэрдмэр төрийн хоёр наатанд аригжуулсан өнгөрсөн жил 2 начны наатан Завхан аймагт очиж аригсан Оросогийн ус иргэж Увс аймгийн Наранбулг сүмийн залуу яаж байсан. Заарчлаад одоо арын хамардыг нэг сайхан харуулъя. За 126 номертэй хээрмөр чинь одоо юу байдаг вүлээ? Энд чи одоо энэ одоо хурдмөрөн саран дэвсгэртэй одоо 100 цай тамахтай санаанд одоо орж ирдгүү дээ. За арын эдэн мөрийг өнөө зургаачин дуранд одоо сайхан харуулъя. За ингээд Ихнэстэй мөрдийн уралдааны арын эдэн мөрөн дээр орж ирсэн сайхан хонгор алдсан мөр одоо орж ирсэн байгаа харагдж байна. Монгол улсын мандаа байж Ганбаатарын буян төгтгийн үеийн дээр сумарсан сайхан хонгор алдсан мөр Увс аймгийн хэс сүмийн цогтчрын Данди ядмын одоо хурдан алдсан мөр. За энэ Өвөр ханга аймгийн уян сүмийн үеэс Даригагийн даваа нурын одоо хүү Ганбаатарын хонгор алдсан мөр орж ирсэн уршил да. За тэрэттэйгээ зэрэгцээ яваад дуурай. 37 номертой цэнгэр өвчтэй хүүхдээ хамгийн надлаар яваа хонгор алдсан мөр бол Говьолтой аймгийн дэлгэр сүмийн үеэс Мөнхийн Цагаан Баатарын хулмар шиг үзэгчтэй. Баян онгорын намынгийн даага харагдуулж байсан Мөнхийн Цагаан Баатарын хулмарны цаад талд нь одоо дахиад сайхан хээрмөр гараад ирсэн өнгөн дээр гараад ирсэн байгаа харагдж байна. Завхан аймгийн Дөрвөлжин сүмийн Дайдын хүүгийн баярагийн хээрмөр юм байгаамаа. Ард дээр нь байгаа 157 номертой энэ 3 мөрний яг 3 дээр нь яваа 157 номертой сайхан хээрмөр гараад ирсэн байгаа байна. Төв аймгийн Батцанбөр сүмийн Чулууны Батмөнхийн үеж урдуулж байгаа сайхан хээрмөрийг аймгийн алдарт байж Ганзөргийн Бат сайхан өссөн Чулууны Батмөнхийн хээрмөр байна. Төв аймгийн Батцанбөр сүмийн Чулууны Батмөнхийн хээрмөрд ард дээр нь Увс аймгийн дэс сүмийн үеэс цогтчрын Данди ядмын одоо хурдан цоохормор. За түүний арын мөрдийг харуулъя. Энэ Харанга аймгийн үеэс Батамжунагийн одоо хурдан хээрмөр уха 79 номерт Харанга аймгийн Ихтөмөр сүмийн үеэс Монгол улсын дотмонд Чимдэржин Ганзөргийн хээрмөр цаа талд нь Өвөр ханга аймгийн уян сүмийн үеэс Даригагийн Наванрын хүү Ганбаатарын хонгор алдсан мөр. За харшаа сууя. За энэ хэдэн мөрч өнөөдөр чирэн гал гархан дээ. За эзэнгүй одоо жоохон чиггүй байгаа да. Ер нь түүнээс мэдхээр одоо уралдаан бол одоо болж байгаа харагдж байна. За арын хэдэн мөрийг одоо манай зургаачин дөрөнд харуулхад Ховд аймгийн Эрдэнэ сүмийн үеэс Нохой живэнд Увсан арвдангийн хурдан хармарын орж ирлээ. Энэ нэмнэтээ сайхан одоо сэж нэмнэтээ харамар бол Ховд аймгийн Эрдэнэ сүмийн Нохой живэнд Увсан арвдангийн хурдан хармаар одоо гараад ирсэн. Хөвсгөл аймгийн Галт сүмийн үеэс Цэрэн өчрийн арлаг мөр гарч ирлээ. Сүхбаатар аймгийн Мөнххан сүмийн унган одоо Монгол улсын алдарт байж Гүр Өзрийн Бат Эрдэнэ үеж урдуулж байгаа сайхан арлаг мөр нэлээд доохон талаас туулаад үзүүрийн эдэн мөрний ард дээр гадарсан уршилдаа. За энэ дэлгэцтэй харагж байгаа хүрэн алдсан мөр бол Сэлэн аймгийн Мандал сүмийн Давг самбуугийн өчр сүрэнгийн зэр талцсан мөрийн арын эдэн мөрнөөс орж ирсэн уршилж байгааг та бүхэн манай зургаачин дуранд харуулаа. Энэ цэнгэр цээж нэмнэтэ шар замцтай цэнгэр өмөттэй хөөгд унсан алдсан мөр бол Сэлэн аймгийн Мандал сүмийн үеэс Давг самбуугийн өчр сүрэнгийн одоо хурдан алдсан мөр одоо орж ирсэн уршилж байгаа харагж байна. Түүний ард тал дээр нь Говьолтой аймгийн Чин зөргийн зэрдмэр байна да. Соёлон Өвөр ханга 60 орны 60 жилийн он 2 наатан төрүүлжсэн Говьолтой аймгийн Халиун сүмийн Ган номрын Чин зөргийн одоо хурдан зэрдмэрийн 520 хэдэн номертой мөрдсөн уршилж байгаа харагдж байна. За уршилж. За өнөөдрийн одоо Ихнэстэй мөрдийн уралдаанд 594 номертой сайхан хонгор мөрөн дээр очиод тогтоороо шалцамжтай хүүхэдтэй. За Өвөр ханга аймгийн уян сүмийн Даваа нурын Ганбаатарын хонгор алдсан мөр одоо үзүүрийн хэдэн мөрөнд яваа. Тэр 529 номертой цаатлаар яваа удаан замцтай хүүхэдтэй сайхан хар мөрийг одоо нэг сайхан зурагдаачийн дуранд харуулаад хараа. Говьолтой аймгийн Халиун сүмийн Чин зөргийн одоо халтармар төрийн 2 наатан соёлон өнгөрсөн жил түрүү магнат хурдсан халтармарын орж ирлээ. Увс аймгийн Тэс сүмийн Дандан цогтчрын Данди ядмын цоохормор ард дээр нь өнгөрсөн жилийн төрийн 2 наадмын соёлонгийн уралдааны түрүү магнат Говьолтой аймгийн Халиун сүмийн Ган номрын Чин зөргийн халтармар за наад тал дээр нь Сэлэн аймгийн Мандал сүмийн Давг самбуугийн өчр сүрэнгийн халтсмар Цээлийн улсын алдарт байж Баярагийн унган намахтай мөр байна. Цаад талд нь Хөвсгөл аймгийн Галт сүмийн Цэрэн өчрийн арлаг мөр гэж биеэр жижигхэн бэсрэгхэн боловч энэ хэдэн мөртэй бол өнөөдөр ер нь тун сэлүүхэн уралдаж байгаа. За аргагүй дээ улсын баяр нааданд 2 чихнээс нэмээр харагдуулсан Дундгой ам үзүүд үсэн Дундгой аймгийн дэрийн сүмийн улсын алдарт байж Гүр Өзрийн Бат Эрдэнэ гэж Ихнэсний мөрийг одоо их сайн үйдэг ийм уяач гэж өнөөдөр уяасалганд харуулсан. Аргангаа Чимдэржин Ганзөргийн хээрмөр за ардаа нь одоо толгонд Чимдэржин Ганзөргийн хээрмөр байгаа. За ингээд уршилъя. Ховд аймгийн Эрдэнэ өрийн сүмийн одоо уяанаас мөрсөн сайхан харамар байна. Цэрэн өчрийн харалдаг мөр бол өнөөдөр цээжний хэдэн мөртөж мөн ч явуулцаж байна да. За ингээд Давг самбуугийн өчр сүрэнгийн халтсан мөр байна. Говьолтой Ган номрын Чин зөргийн одоо төрийн наадмын түрүү соёлон харамар байна. За энэ бол одоо Завхан аймгийн Өмнөг сүмийн Төмөндөржин гэдэг залуугийн нэр дээр олон одоо уралдаан түрүүлж яригдсан. Завхны 2 жүсийн уралдаан шүтлэн түрүүлсэн. Цогтчрын Данди ядмын одоо цоохормор тэр ард үлдэж байгаа Баян хонгор аймгийн Баян уусмын Данди сүрэн энэ сүрэнгийн хөрмөр үлдлээ. За уршлая. За Сэлэн аймгийн Мандал сүмийн Давг самбуугийн өчр сүрэнгийн халтсан морыг мөн Монгол улсын мандаас Ганбаатарын буян төгтөг үеж урдуулж байгаа. Өнөөдөр буян төгтөг мандагийн уян дээрс 3 чихнэсний мөр цул задлсан 20 морин дотор одоо ер нь 6 дээрээс эргэнсэн байгаа харагдж байна. За ингээд Ихнэстэй мөрдийн уралдааны үзүүрийн хэдэн морин дотор 37 номертой хуулмар хэвээрээ. Говьолтой аймгийн дэлгэр сүмийн Цагааны Мөнхийн Цагаан Баатарын одоо хурдан хуулмар. За энэ бол Монгол улсын дотмонд байж ононгийн унгаа одоо бүрэн төгсөн утган төгс гэж 11 настай хүн өссөн өнөөдөр Ихнэстэй мөрдийн уралдааны өнгөний хэтэр газарсан бол Завхан аймгийн Дөрвөлжин сүмийн дотмонд байж Дайдын хүүгийн баярагийн өнцгтөө Дөрвөлжин намахтай хээрмөр нь мөн одоо гараад ирсэн байгаа харагдж байна. За урьшлаад дугаарай. 126 номертой сайхан хээрмөр одоо бүртгэл дээр гарч ирдгүү те. За ингээд Ихнэстэй мөрдийн уралдааны үзүүрийн мөрдөн дээр манай зургаачин дуран одоо очиж сайхан харуулъя.
За эхнээс мөрдийн уралдааны үзүүрийн мөрд бол одоо сайхан цуурайхан гараад ирсэн Ховд аймгийн харьяат Монгол Улсын мандаж Бачуулгын эрүүлтийн үлсэн Балдан өчрийн бормор өнгөлцсөн аман үзүүн дээр нь байгаа сайхан хээрмөр бол Баян Хонгор аймгийн Байцагаан сумын байс сүрэн живийн инхтрийн өсгий цагаан хээрмөрийг тодмондож ташдурчийн мөнгө хөтөөрөө солигон тааруулсан ийм урдмөр одоо өнөөдөр нэлээд дээгүүрхэн гараад ирсэн байгаа харагдж байна. За түүний ард дээр нь бол одоо 3 дээр гараад ирсэн Увс аймгийн Түргэн сумын байс Сайн Жаргалын анх хоёрын хамарч байгаа хөрмөр 4 дээр энэ Өвөр ханга аймгийн Уян сумын байс Даваанар Вингэнбаатарын одоо хурдан мормор гараад ирсэн байна. За улсын бүсийн нааданд ч одоо нэг соёолон төрүүлгсэн, нэг соёолон айрагдуулсан улсын баяр нааданд өнгөрсөн жил бормор 6 турталсан да. За өнөөдөр ер нь түн одоо дээгүүрхэн сайхан туналцж байгаа харагдж байна. За эхнээс мөрдийн уралдааны үзүүрийн дөрвмөр ингээд Увс, Өвөр ханга, Баян Хонгор, Завхан гэсэн 4 аймгийн мөрд. За баруун алтай нутгийнхэн бол одоо баруун 5 аймгийнхэн нутаг дээр тун сайхан уралж байна. Түүний ард дээр нь 5 дээр гоморыг харуулаарай аршаа суугаад. Завхан аймгийн Цэцэн улс сумын мөнгө хөтөчлийн зам компани захирал Нанзад дөржийн мөнгө хөлсгалангийн хурдан зайлтмарыг аймгийн алдарт уяач хос хоёр үеэс сологийн даруулсан Увс аймгийн Наран мулаг сумын залуу уяач хос хоёр үеэс сологийн даруулсан түүний ард дээр нь гараад ирсэн байгааг зурдаачийн дорн дотоо сайхан харуулах баг. За ингээд эхнээс мөрдийн уралдааны үзүүрийн хэдэн мөр бол одоо цуурайхан урч ячлаа. 303 номертэй Ховд аймгийн Булган сумын ган Эрдэнэ Бямд оржин одоо хурдан хээрмөр бол одоо 6 дээр яваад байгаа 7 дээр Увс аймгийн Зүүн Увс сумын далайн халдсан мөр гэж Тэзаалан дамынгийн данчиг төрүүлсэн Төмөр Батрын галуудрах тутамдагийн унган одоо халдсан мөр одоо 7 дээр яваад байгаа харагдж байна. За 8 дээр бол одоо 64 номертэй мөрдсөн хээрмөр 8 дээр хэвээрээ. За энэ хээрмөр бол одоо Завхан аймгийн Дөрвөлжин сумын Дайдын үгийн Баярагийн хээрмөр. За 9 дээр орж ирж байгаа Ховд аймгийн Халиун сумын Ган нөхрийн жинзүргийн хээрмөр халтармар баг шиг байх юм. 37 номертэй Төв аймгийн Батцанбөр сумын уяач Чулууны Батбанхч 1988 оны ардын хувьсгалын 67 жилийн үндэсний байр нааданд хязаалан хээр үрээ аав нь аман үзүүлж байлаа да. Хүүн энэ цаг үед тун одоо морд нь хурдан байгаа. Тун алтрыг үж хурдлуулдаг одоо залуу уяачийн одоо уяндраас мордсон байх. Төв аймгийн Батцанбөр сумын Чулууны Батбанхын хээрмөр. За аршиныг суучи яав зурглаачийн дуран. За энэ хэдэн мөр одоо ингээд зуларсан да явж ил байг. 126 номертэй сайхан хээрмөр энэ одоо эн чинь нэг л харсан мөр санагдаад байх юм да. За одоо ер нь за түүний арын хэдэн морин дотор Цэлэн аймгийн Мангар сумын Давг Самбуугийн очир сүрэнгийн халдсан мөр ард дээр нь орж ирлээ. 14 5-аар орж ирж байгаа энэ цэш зингэр цэш нэмнэд аршаа харуулаар манай зурглаачийн дуран тэр зэр талцсан мөр шүү тэр шал цамцтай хүүхэдтэй. За Цэлэн аймгийн Мангар сумын Давг Самбуугийн очир сүрэнгийн халдсан мөр ард дээр нь төрийн хоёр нааданд соёолон дөрүүлсэн энэ Монгол улсын дотмолд сумын сүрэнгийн ан уйгийн онгон ад Говьлтай аймгийн Халиун сумын Ан төмрийн жинзүргийн хурдан хээрмөр байгаа. Түүний ард дээр ахаад нэг зэрдмөр энэ улаан хувцастай хүүхэдтэй зэрэгэлдээ яваа зэрдмөрийг харуулаарай. Энэ зэрдмөр бол Говьлтай аймгийн Халиун сумын Ан төмрийн жинзүргийн зэрдмөр гэж 2016 оны Говьлтай Маран бүсийн хурдуулалтаа соёолмор 7 турдлаад Батэрдэн Додмондагийн медалаг нааданд Түрүү магнат турдлаад улсын баяр нааданд нэг айргийн 5-д нэг хурдлсан 17 онд айргийн 5 турдлаад 18 онд 8 турдалж байсан хурдан зайлтмар ард дээр нь зөвтөчрийн дандын ядрын цоогормор дахин аршаа суучихё энэ болоог байгаа юм чинь хэдүүлээ энэ дээр ингэж яарад чилдээ яг аршаа сайхан суучих. За манай жолооч бол одоо өнөөдөр одоо 123 дахь наадмаа дагж байгаа нэлээд одоо энэ туршлага суудсан одоо ийм хашир жолооч. За ер нь бол одоо ер нь үнэхээр сайхан одоо сурцтай ийм хүн байна. За аршаа сууя. За зураглаа самбал өндөө гэдэг хүн бол одоо Ховд аймгийн телевизийн захирал олон ажлыг одоо зэрэг хийдэг ийм бас одоо эрдэмтэй хүн байна. За ардлын хамртыг одоо нэг сайхан суугаад нэг харуулчих юмсан да. Цэнгэр цэнттэй хүүгүүдээ энэ анаас орж ирж байгаа нэг хээрмэр одоо орж ирж байгаа харагдж байх юм. За 30 эдэн номертэй мэрсэн байхаа Мөнхийн Цагаанбаатарын хулмар шиг байна да. За энэ бол одоо Говьлтай аймгийн Дэлгэр сумын харьяат Уугуул Төв аймгийн Цээл сумын харьяатын байгаа Мөнхийн Цагаанбаатар аймгийн алдарт байж Мөнхийн Цагаанбаатар за ундан тамагтай сайхан хулмар бүрдэж байсан тэр хулмар авчин. За бүр дахиад нэг суучаад нэг харуулчаа тэгээд одоо үргэлжлэе да. Шанган задгай хөлөг бэлтээ хөлөг мөрдийнхөө нуруунд дээр 4 их далайг цалгуулж 5 их твийг дөргүүлж явсан монголчууд бол одоо өнөөдөр түүх уламжлалынхаа одоо сайхан одоо наадмыг зохион байгуулж ингээд хурдан эхнээсний мөрдийн уралдаанд Хөвсгөл аймгийн уяач Цэрэн очрын одоо хурдан харлагмар байна. За ингээд өнөөдрийн эхнээсний мөрдийн уралдаанд Хөвсгөл аймгийн атсмын Цэрэн очрын харлагмар. За яваараа энэ Говьлтай аймгийн Халиун сумын уяач Жанжиг дөржин Батбаатарын хүү Тэмүүлэнгийн хурдан хээрмэр 17 номертэй энд орж ирсэн. Энэ 90 69 номертэй юм одоо орж ирсэн уршил да. За энд одоо уршиж байгаа гэж байна. За уршаа яваад гураа. За 46 номертэй сайхан цэгэр замстай хүүхдээ хээрмэртэй зэрэгвч Харанга аймгийн Эрдэнэ гун сумын байс Чөлтөм жанцын Батцаагийн одоо хурдан хээрмэрийн дэвж харагч шүү үзэгчтэй. За энэ Монгол улсын мандаж Анандын ариун сайхны хонгормор байна. Өнгөрсөн жилийн Улаанбаатар хотод болсон одоо Төв аймгийн Парцааны нааданд дөрөв турдулж байсан Говьлтай аймгийн Жаргалтын сумын Монгол улсын мандаж Анандын ариун сайхны хонгор алдсмаар энэ дэлгэснээ харагч байгаа 189 номертэй морийг харуулаарай. Говьлтай аймгийн Хөхмөрт сумын уян дээрс мордсон 189 номертэй сайхан мормор нэлээд дэхэн далгарч ирсэн уршаа орж ирлээ. Хөвсгөл аймгийн Жаргалтын сумын уяж Жанжаагийн гом сүрэнгийн хурдан мормор байна. Хөвсгөл аймгийн уяж Жанжаагийн гом сүрэнгийн одоо хурдан мормор ороод ирсэн. За яваараа наадтайгаа Хөвсгөл аймгийн уяж Жанжаагийн
Гомсрын гиммармар. За энэ гомсрын гиммармар гэж одоо энэ 30-аад яваамартын сурлаачийн дуранд харуулж. За энэ бормор энийг харуулж. Хөвсгөл аймгийн уяа Жанжаагийн бормор гэж энэ хажууд талд яваа бормор шүү. За манай сурлаачийн дур одоо уршаа явъя. За Жанжаагийн бормор энэ байна. За түүний урдлын эдэн морыг одоо манай сурлаачийн дуранд харуулъя. Энэ Анандын ариун сайхны одоо хурдан онгор морыг Говьтай аймгийн Жаргалан сумын уяаж одоо аймгийн залуу алдарт сүүлийн үед морь одоо тун сайн үеж хурлуулж байгаа Эрдэнэ одоо үеж хурлуулж байгаа. За түүний урд талд нь бол Ховд аймгийн Эрдэнэ өрн сумын Ган Эрдэнэ Бямдарчийн хармар өнгөн дэлэн зуларч байгаа одоо жаахан арчилдаа. За энэ 46 номерт өмөрчсөн одоо арын мөрдөн дээр тогтоо яваар Аранга аймгийн Эрдэнэ манд сумын Чүлтэм зэмцэн Матцайгийн хээрмар тэр цаатлалд нь яваа. Чүлтэм зэмцэн Матцайгийн хээрмарны наадлаар нь яваа. Өвөр анга аймгийн Дарагт сумын Чимэндэржин Ишг Баатрын хээрмарыг мөн Монгол улсын мандаа Ханбаатрын буян тогтоох үйсэн энэ явж байгаа харагдж байна. За энэ Монгол улсын мандаа Чимэндэржин Монгол улсын Хөдөлмөрийн Баатар Чимэндэржин хүү Монголын морин сүрт үйлчлэл холбооны ерөнхий нэрийн бичгийн дарга Ишг Баатрын хээрмар угаа. Урд тал дээр нь яваа Ахаа цаахан хээрмар угаа. Говьтай аймгийн Халиун сумын Батбаатрын нибүүлэнгийн хээрмар шүү үзэгчтэй. Цэрэн өчрийн харлаг марч өнөөдөр энэ цээжний хэдэн морьтой туж явуулцлаа. 17 номерт ямарчсан одоо хээрмар бүртгэл дээр байдгүй юмэр байна. За уршиж. За ингээ сайхан уршилчод одоо ер нь буруутах юм бол байхгүй. За өнөөдрийн их насны морьдын уралдааны өнгөний хэдэн морьны ард дээр явж байгаа 111 номертой Говьтай аймгийн 9 мулга сумын Даштавагийн баасан дөржийн хурдан хээрмар байна. Аймгийн алдарт байж Норов Самбуугийн Батуултын үйсэн Говьтай аймгийн 9 мулга сумын уяас Даштавагийн баасан дөржийн хурдан хээрмар давхан саран дамгтай Зүхбаатар аймгийн Уул уян сумын Амар жаргалын цэрэн нэмийн унгамар байж тун магадгүй дээ. За ингээд одоо уршлаад авах юм. За энэ сайхан цоохормор бол Данди эдмийн цоохормор. За энэ дээр зогсоор Ховд аймгийн Булган сумын Уугуул Улаанбаатарын Налагд дүүргийн Нямагийн Батуултын хээрмарын 126 номертой энд одоо явж байгаа харагдж байна. За энэ хээрмар бол одоо Монгол улсын дотмонд Түмэн дэлгэний их баярын уян дээрс мордсон Ховд аймгийн Булган сумын Уугуул Нямагийн Батуултын хээрмар Улаанбаатарын Налагд дүүргийн байж Нямагийн Батуултын хээрмар. За энэ одоо 20 хэдээр яваад байгаа морд одоо. За энэ одоо Сэлэн аймгийн Мандал сумын Давг Сүмбүүгийн Учир сүрэнгийн зайр талцсан морын наадалд нь байна. Төвэнгийн улсын алдарт байж Сэлэн Баярагийн одоо унган адуу багш шүү. Ийм одоо хурдан морь багш шүү. За улсын мандаа байж Ганбаатарын буян тогтоог ийсэн ийм одоо хөл морь хэвээрээ. Энэ одоо хөл морь одоо сайхан өнгөнд нэлээд уралдлаа. За уршилж. За манай зурглаачийн дөрөв одоо уршлаад байгаа. Уршлаад байгаа манай зурглаачийн дөрөв. За 303 номерт ямарчсан хээрмар энд одоо хэвээрээ юм аа. За түүний урд тал дээр нь энэ сайхан хээрмар бол одоо Ховд аймгийн Булган сумын Ган Эрдэнэ Бямдарчийн одоо хурдан хээрмар хэвээрээ юм байна. 230 алдарт байж Улс аймгийн Наран Булган сумын алдарт байж Оросогийн Осоо ирвэж хурлуулж байгаа. За энэ дунд талд нь ба 157 номертой Чулууны Батмөнхийн хээрмар шүү үзэгчдээ. Баянгол дүүргийн ой нааданд соёолмор харагдаад төв төмний цэнгэл нааданд харагдаж байсан мөр дөө. За энэ бол одоо Баянгол улсын баяр нааданд харагдаж Нанзад дөржим хөөс салангийн зайлмар. За уршлаарай. Энэ дэлгэцэн харагдж байгаа 3 нүдийн шанман намтай гэдгээр нь хүмүүс сайн мэддэг энэ да. Говьтай аймгийн Халиун сумын уяаж Ган хүрийн жинзэргийн хурдан цавдрын морин мягам. За уршлаад байгаарай. За ингээд үзүүрийн дөрвөн морь бол одоо тасарсан. Энэ одоо 6 7 8 дээр яваамардаг. Энэний дэрэгд нь очоорой. За энэ Өвөр анга аймгийн Говьтай аймгийн Халиун сумын уяаж Ган хүрийн жинзэргийн халдармар ард дээр нь Увс аймгийн Зүүн Говь сумын уяаж далайн одоо соёо хавчиг одоо халдсан мөр энд одоо бас яваа. За түүний урд дээр нь яваа энэ Завхан аймгийн Дөрвөлжин сумын уяаж Дайдын хүүгийн баярагийн одоо хурдан хээрмар гэсэн энэ гурав мөр явж байна. За хязаалан одоо Ламингигийн даншиг наатан төрүүлж байсан соёолон улсад төрүүлсэн мөр байна. За Баярын мандагийн хээрмар одоо бараг өтөш хумар. За үзүүрийн дөрвөн мөр тасарсан. Өнөөдөр Монголын одоо хөх тэнгэр Монголын одоо өндөр уулаас Самбаг руу хайрхан гэж эндээс 100 км-т Ховд аймгийн Эрдэнэ өрн сумын нутагт байдаг Самбаг руу хайрхан гэж цастай сайхан мөнх хайрхан байдаг. За үзүүрийн дөрвөн морч ирэн салсан байх ч вэ. За ингээд Баян онгор аймгийн Баацхан сумын Сүрэнживийн анги төрийн одоо хурдан хээрмар хөтөлсөн Увс аймгийн Дөргөн сумын Саян жаргалын анх хоёрын зайртмар аман үзүүн дээр Өвөр анга аймгийн Уян сумын уяаж Даргагийн даваанар болдатын хүү Ганбаатарын мормор аман 3 дээр 4 дээр Ховд аймгийн Мянгат Ховд аймгийн уяаж Өрөөлтийн ужирлуулж байгаа Завхан аймгийн Яруу сумын Балдан өчрийн мормор байна. За энэ хээрмар бол одоо эцэг нь 14 оны Ламингигийн даншиг наатанд аман үзүүлж байсан Говь Сүмбэр аймгийн Сүмбэр сумын аймгийн алдарт уяаж Говь Сүмбэр аймгийн Харьяат аймгийн алдарт уяаж
хаагуйнда гурван нүдний чандаман намахтай одоо сайн адуутай айл байдаг да тэдний одоо унган хээр азрагны төл энэ одоо сүрэнживийн инктрийн хээр марыг Монгол улсын татвартай даштрч мөнгө хөтөж байгаа өнгөрсөн жилийн дөрвийн хоёр наадан соёлын дөрөв дуртасан Завхан аймгийн Усан дөргөн сумын уяа сайн жаргалын анх хоёр бол одоо 2010 оны Багнуурын бүсийн нааданд одоо зэр тазаргаан зургаал дууснаас хойш бүсийн наадандаас олон айраг төрөв авсан юм сайн уяачаа. Усан аймгийн дөргөн сумын уяа сайн жаргалын анх хоёрын одоо зэрд мөрөга гурав дээр нь Өвөр ханга аймгийн оюун сумын уяа Даваанарвын Ганбаатарын хурдан мормор байгаа. Дөрөв дээр нь одоо Балдан очрын мормор гэсэн дөрвмөр байна. Барай хэдэн километр үлдсэн бай. Жаахан аршаа сууя. За харин хэдэн мөрний байр айцэг нэг харчаад одоо тэгээд одоо сайхан уршилъя. За өнөөдрийн их насны мөрний уралдаанч мөн жишинтэйхэн уралдаан болж байгаа нэр нь таамаг бол одоо нэг зүрддгүй юм байна да ер нь. За ингээд сүрэнживийн инктрийн хэрмэр бол одоо хальчигмөр баян онгор нутгаас одоо нэг сайхан ааралжингүй их насны мөр одоо төрж байгаа. Өглөө мөр барааны газараас баруун тийш гутлаа туслаа сууж байсан. Хурдан мөртэй хүн одоо гутал дээсэлтэй байхгүй бол одоо нэрэж бас болдгоо бах та. Инктер алдарт өглөө 8 өнгөрж байгаад гутлаа тусалцсан сууж байгаа харагдж байсан. За өнөөдөр хурдан хэр морч мөн ч одоо хөвөлжиж багч вэ. За ингээд 5 юмар. За Монгол улсын тодмондоо Завхан аймгийн дөрвөлжин сумын дайдын үгийн баярыг өргөмөр. За хөдлөөрэй. Маа гурав мөртэйг хөдөлчих. За энэ бол одоо ган нумрын жинзэргийн соёлон төрийн наадан төрүүлдэг хэр мор шүү дээ. Наадалд нь яваа. Завхан аймгийн нөмөр сумын төмөн дөржин инкут газарсалаа уйж одоо аймгийн бүсийн наадан төрүүлж байсан. Одоо бол Дорногов аймгийн сайн шин сумын Адуучинын Баатар байсан. Урд нь дундны халдсан мөр Далай мандагийн халдсан мөрөө. Улаанбаатар хотын хан улдуургийн улсын залуу алдарт байж Мегмар сүрэнгийн алтан өчир гэдэг залуугийн одоо уйж хурдлуулж байгаа Овсангийн зөнгөв сумын уяас Далайгийн хүү Батбаярын халдсан мөр юм байна шүү үзэгчтэй. За урд дээр нь одоо Тодмондоо яачин одоо хээрмэр байгаа. Дайдын үгэн бэрэг. За арын зэрд мөрөөр нэг суучи. За тэгээд одоо урагшлах болоо да бараг л. За арын тэр хоёр мөрийг одоо болж өгдөг харуулчих юмсан өргөө бас хүн одоо эзэн одоо бас харамаар байгаа. За энэ бол одоо ингээд 528 номертой марцсан зэрд мөр. За энэ алдар тод янзах дайд одоо өгшөл ойрхон мөр доо 528 номертой за арын хоёр мөрийг нэг харуулчаа. Тэгээд одоо урагшлын үзэгчтэй. За энэ бол Говьд аймгийн халуун сумын уяас Ган төмрийн жин зөргийн одоо хурдан зэрд мөр шүү. Чандаман тамхтай Мэгзрийн ууган баяр гэж 11 настай хүүхэд унсан өнөөдөр үзүүрийн эдэн мөрний ард дээр гараад ирсэн 8 дээр явж байгаа харагдж байна. За 9 сарын мөрдийг одоо манай зургаачин дор нэг сайхан харуулчих. За тэгээд одоо урагшлах ба ирж гэнэ үү? За одоо жоохон төгсөж байгаа үзэгчтэй. 9 сарын мөрдийг нэг сайхан харуулчих. 8 мөрд ингээ харагдсан. За 9 мөр 237 номертэй зэрд мөр ер нь бараг л хэвээрээ юм шиг байна. За урьшлаарай. Завхан аймгийн цэцэн улс сумын хойш мөнгө төштийн зам компанийн захирал Нанзад орчимын хүйсгалийн зэрд мөрийг Оросогийн ос үер ирсэн энд орж ирлээ. Өнгөрсөн жил Завхан аймагт болсон 2 начны медалгын алтанд очиж түрүү магнат ордосон 2016 оны ардын өмсөлийн 95 жилийн хойд айргийн 5 дуртаж байсан мөр шүү. За урьшилчгаа одоо ер нь бол анхид суух одоо ямар ч одоо боломжгүй болсон байгаа мэт харагдж байна. За урьшилч. Энэ ард харагдж байгаа хэр мөр 157 номертой мөр зөөнө хэр мөр мөн байна да. За 157 номертой марцсан Төв аймгийн Батсан морсмын Чулууны Батбанкийн хэр мөр гэдэг ингээд 10 дээр явж байгаа шиг байна да. За өнөөдөр бол их насны мордын уралдаан гэдэг ийм айхтар юм болдго юм а гэдэг. Их насны мор гэдэг бол хамгийн хурдан Монголд одоо хамгийн хурдан адууд их насны мор шүү үзэгчтэй. Соёлын мор гэж бид одоо яриад байдаг. 10 нас хан дандаа одоо шигшмлүү дээшээ явж уралдана. Их насны мор төрүүлсэн хүн бол одоо хамгийн их хүндлэгдэн. Энэ одоо ард нэг цагаан хэл ам гэсэн айхтар юмыг уяачаад бас ярьж байдаг. За Нанзад орчимын хүсэлтэнгийн зэрд мөр ингээ 9 дээрээ. За 8 дээр Говьд аймгийн халуун сумын Ган төмрийн жин зөргийн одоо хурдан зэрд мөр. За урьшлаад байгаа манай зөргөлаач энэ дуран. За манай жолооч бол одоо ер нь бэлтгэл үнэхээр ханжаа 2 өдөр дараалан 3 нас дагсан өнөөдөр бол ер нь бас л 90 дээрээ таарсан байгаа л одоо харагдаж байна да. За ингээд урагшлаад байгаарай. Манай зургаачин дуран удирчилж үзүүрийнхээ хэдэн мөрийг одоо сайхан харуулъя. Барай уламцсандаа 3 км шихуу үлдлээд 22 км-ийн алсаас эргээд уралдсан 3 км доторч одоо ер нь их юм шийдэгдэндээ арын 3 мөр бараг бөөгнөрч байгаа нь 8 дээр яваа Говьд аймгийн халуун сумын Ган төмрийн жин зөргийн одоо хурдан зард мөр 8 дээр хэвээрээ. За энэ бол одоо ер нь бас л одоо айралжингүй хурдан мөр улсын баяр нааданд айрагдгийг бодоход одоо аргагүй хурдан мөр л доо тавлж байсан. Соёлын хар орны 60 жил яваад төрүүлээд баруун бүсийн нааданд одоо дурдлаад Тодмондоо Батэрдийн нааданд одоо мөн дөрөв магнат дурдж байсан ийм мөр доо. Хавчмөр улсын баяр нааданд их хоёр Тодмондоо 6 дурлуулж байсан байх шүү. За ингээд өнөөдрийн их насны мордын уралдааны ард Ган төмрийн жин зөргийн ачиг хээрмөр хэвээрээ халтармөр хэвээрээ цаад алд нь бол одоо Дамингийн хязаалан төрүүлсэн галуу дөрөх Тодмондогийн унган Далайн Батбаярын халдсан мөр урд дээр нь Завхны дөрвөлжингийн дайдын үгийн байрыг хээрмөр цаан уршиж за Балдан өчрийн бормор гэж одоо энэ урд дээр нь яваа бормор хан өхний дэглэг нааданд наман хүзүүн дурдж байсан Овдын жандамны улсын алдарт байж Очилооны ерөөлтийн үеж хурдлуулдаг мөр энэ одоо соёл бас Дүнжин гаргийн хурд уралдаанд говь сүмбэрт болоход бас өмнө дурдж байсан ийм мөр доо. За ингээд үзүүрийн хэдэн мөр бол одоо ер нь хурдан байгаа байна. За Өвөр ханга аймгийн оюун сумын уяас Даргагийн Даваанарвын Ганбаатарын мормор бол Монгол улсын Тодмондоо Төвдөн сайтын Батцүргийн унган адуу
595 номертой марцсан Монгол улсын дотмонд Ганбаатарын буян тогтоох үеэс болгоог нь тааруулсан энэ мормор улсын дорнд Монголын хурц хүмүүсийн наатан соёлон 3 дороод хожиг мөр өнгөрсөн жил улсын мэр наатан зургаасан өнөөдөр нэг дутуугаа гүйцэж дундуурыгаа дүүргэж магадгүй Увс аймгийн дөргөн сумын сайн жиргалын анх хоёрын хүрэн алдсан мөр 3 дээрээ. За ингээд бол одоо ер нь өнөөдрийн их насны мордын уралдааны цаа өнгөн дээр нь Баян Хонгор аймгийн бууц Баацхан сумын Сэрэмживийн гэрийн хээрмөр энэ байна. Үсгийн цагаан хээрмөр өнөөдөр нэг уйлзэж л үзүүрийн 2 км үлцэж жаахан зайлмаар болоод гараад ирж байгаа харагдж байна. Монгол улсын дотмонд дашторжийн мөнгө утгадаг хүн 2014 оны ардын өмсөлөн 93 жилийн огоор Хинти аймгийн галзар сумын Аюурын амар хотын хул гэдэг мөрийг төрийн наатан төрүүлсэн хүн дээ. За ингээд бол одоо хээрмэрийг өнөөдөр тун сайхан одоо харуулад мордсон юм байна. Эзэн өглөө одоо жаахан харагдаж байгаа ултай байсан. За ингээд хээрмэр бол одоо ер нь өнөөдөр бол одоо үнхэрийн одоо холдож байгаа мөр байна. За хээрмэр бол одоо хурдан шуу байх юм байна. За ингээд хавчигмар ламын гэгэнийхээ даншиг наатанд хязаалан айрагда соёлмор улсын баяр наатанд дөрв дуртасан бүр дээдлээрээ бол Ховсмөр аймгийн одоо алдарт уяач өгний нэрийг мартсан Ховсмөр аймгийн алдарт уяачийн одоо Атам сүргийн удамтай өөрийнх нь одоо дэгдэхээ хэр гэдэг газарганы төл шүү дээ. Баян Хонгорын ламын гэгэний даншиг наатанд төрүүлж байсан дэгдэхээ хэр гэдэг газарганыхын төл ийм одоо хурдмороо Баян Хонгор аймгийн Баацхан сумын Сөрөнживийн гэрийн хээрмэр. За арийнхаа 2 мөр дээр нэг очиж тэгэл одоо шууд урагшлаа. За амжихаа байсан байна. Ер нь одоо арийнхаа 2 мөрийг нэг харуулчаа тэгээ урагшлаа шүү. За Увс аймгийн дөргөн сумын сайн жиргалын анх хоёрын зайр талцмаар Өр ангаа аймгийн уян сумын Даваа нургийн Ганбаатарын одоо хурдан мормор. За энэ 2 мөрийг явуул да. За яваарай. За 2 мөрийг тарлуулсан. За өнөөдөр үзүүр дээр барайд очиж уралдаж ирнэ багдгүй юм болоо явчлаа шүү. За энэ 2 мөр бол одоо хөдөж байгаа мөрд байна. Увс аймгийн дөргөн сумын уяа сайн жиргалын анх хоёрын одоо хурдан алдсан мөр урд дээр нь яваа. За ард дээр нь бол одоо Даваа нургийн Ганбаатарын зайрд мөр байгаа. 336 номертой мордсон юм байна да. Энэ зэр талцсан мөр Увс аймгийн дөргөн сумын сайн жиргалын анх хоёр гэдэг хүний шантныхаа бүгдөө өгөнд буруу өргөсөн дэгрээ зузай тамхтай мөн байхаа та бараг 300 хэд байваа. 36 Увс аймгийн дөргөн сумын сайн жиргалын анх хоёрын одоо ухаан хандсан мөр шүү. За Сөрөнживийн гэрийн хээрмөр өнөөдөр нэг сүүтрээс урагшлаад байгаа салаад байгаа харагдаж байна. За мөр уйлзэн гэдэг эндээ 22 км уралдаж ирээд үзүүр дээрээ таралдаг мөр бол одоо Баян Хонгор аймгийн Баацхан сумын Сөрөнживийн гэрийн хээрмөр гэдэг одоо өнөөдрийн их наатанд Хонгор нутгаас их насны мөр төрүүлжээ. Баян Хонгор нутаг азраг төрүүлсэн баруун бүсийн наатанд Баян Хонгор нутаг азраг төрүүлсэн хээр азраг Зоригт баатрын Жавхлангийн хээр азраг төрүүлсэн ахиад хээрмөр төрүүлж наатанчин олныг баясгахад ирнэ тун ойрцож утсан байгааг харуулж байна. Монгол улсын дотмонд дашторжийн мөнгө утаа гэдэг хүн өнөөдөр энд эрдэмээ гайхуулж байгаа харагдж байна. За ингээд хээрмэр бол одоо ер нь булчинтай харваачин датаа тавьсан сум шиг одоо хол төрүүлхэн орж ирж наатанчин олноо байсгалаа. Баян Хонгор аймгийн Баацхан сумын уяач Баацхан сумын Сөрөнживийн инхтэрийн өөрийнх нь унган өсгөөсгөн хээрмэр хавчиг 6 наснда харуул өндөр алтай нутагт одоо түмэн олныг шагшуулж одоо түрүү магнат хурдж байгааг наатанчин олон та бүхэндээ одоо харуулж байна. За цаашаа. За ингээд 6 руу оруулаарай. За 6 руу орчлаа. За ингээд Баян Хонгор аймгийн Баацхан сумын уяач Сөрөнживийн инхтэрийн өсгөөсгөн алтармар энэ их баяр наатан түрүү магнат хурдж торгон жилөө өргүүллээ. За аман үзүүний мөр одоо манай зургаачин дуранд харагдаж байна. За аман үзүүн дээр Увс аймгийн дөргөн сумын уяач сайн жиргалын анх хоёрын хамар цагаан халдсан мөр энэ их баяр наатанд аман үзүүдэж увсын цэнхэр хязгаарынхан өнөөдөр аман үзүүтэй наадлаа. За үнэхэрийн одоо хурдан мөр байна. 3 туртсан Өр ангаа аймгийн уян сумын Даргагийн Даваа нургийн хүү Ганбаатарын хурдан мормор айргийн 3 туртаж наатанчин олноо одоо баясгаж байгаа харуулж байна. За 4-5 мөрд одоо тун орхон байгаа. За одоо манай зургаачин нуран 4-5 мөрдийг харуулна. Энэгээр зогсож байгаа хүмүүс жаахан хойшлороо. За энэ зурагчид одоо жаахан хойшилж байсан юм да. За 4 дээр орж ирж байгаа ахаа цаахан халдсан мөр одоо улаан хувцастай үгэдэ халдсан мөр 4 дээр. За Валдан өчрийн мормор айргийн 5 дээр орж ирж байгаа харагдж байна. За энэ Увс аймгийн зүүн говь сумын уяас Далайнбаатарын халдсан мөр 4 туртаж Ховд аймгийн Завхан аймгийн Яруу сумын Балдан өчрийн мормор айргийн 5 туртаж Говьалтай аймгийн Ган төмрийн жин зөргийн хээрмөр Завхан аймгийн дөрвөлжин сумын Дайдын хүүгийн баярагийн хээрмөр 6 турталж Ган төмрийн жин зөргийн халтармар 7 турталаа соёолын дөрвийн баяр наадмын төрүү. За 8-9 мордыг одоо тун утахгүй манай зургаачин дуранд одоо сайхан харуулъя. За их насны мордын уралдаан гэдэг нь арай л өөр юм болдго юм да гэдгийг хүмүүс одоо ясмахаараа мэдэрдэг ийм одоо цаг үе иржээ. Их насны морд бол одоо үнэхээр хурдан шүү байга харагдж байна. За 8 6 7-гийн 2 мөр орсон. За 8-9 мордыг одоо манай зургаачин дуранд хараад энэгээр зогч хүмүүс нэг жоохон олцсон юм та. Говьалтай аймгийн Халуун сумын Ган төмрийн жин зөргийн зээрдмэр 8. За жин зөргийн зээрдмэр 8 турталаа. За энэ наадлаар нь 17-8 номертой сайхан том хээрмөр одоо орж ирж байгаа харагдж байна. За түүний ардал дээр Завхан аймгийн Цэцэн улс сумын Нанзад төржим хүйсгэлэнгийн зээрдмэр 10 турталаа.
За 10 морийг өнөө зураглаачин дуран дараа 11-т Увс аймгийн Дэсүмийн уяа цогтчрийн данди ядмын цогромоор 11-т дурталж байгаа харагдж байх юм. За 11 дээр цогтчрийн данди ядмын цогромоор гэж улсын байрны наадмын хязаалан соёлон хоёр дараалж яригдсан хурдан үлэг. За түүний цаадлаар нь одоо Хээрмөр Ховд аймгийн Булган сумын Нямагийн Батбултын Хээрмөр одоо цаадлаар нь орж ирж байгаа харагдж байна. За ингээ 33 номертэй сайхан мормор орлоо. 37 номертэй Аранга аймгийн Эрдэнэ сумын Бацгийн Эрдмөр ус нэлээд дээгүүр очих шиг боллоо. 157 номертэй сайхан Хээрмөр одоо бас 17-8-аар хурдалж байгаа харагдж байна. За ингээ манай зураглаачийн дуран айргийн морины хашаанаас та бүхэндээ өргөжлүүлэн одоо үзүүлье. Төв аймгийн Батсумар сумын Чулууны Батбунхийн Хээрмөр бас нэлээд дээгүүр очих харагдж байна. Төв аймгийн Баян сумын Оюун бэлгийн Батамгадангийн дээр талцсан моринд нэлээд дээгүүрхэн сайхан орж ирж байгаа харагдж байна. За айргийн морины хашаар явъя. За өнөөдөр одоо Ховд аймагт болж байгаа энэ сайхан уралдааны их насны мордын уралдааныг бид та бүхэндээ одоо шууд дамжуулан үзүүлээ. За Увс аймгийн Түргэн сумын уяач сайн жаргалын анх хоёрын хамарцгаа хөрмөр аман хүзүүнд хурдлаа. За нааша за Увс аймгийн Түргэн сумын уяач сайн жаргалын анх хоёр халдсан морь одоо аман хүзүүлээ баяр хүргээ наадамч бол өөрийгөө сайхан танилцуулаад. За намайг сайн жаргалын анх хоёр гэдэг Увс аймгийн Түргэн сумын харьяат. Өнөөдөр энэ Монголын морин спорт уяачдын холбооны нэрмжид 25 жилийн сайхан том уралдаанд оролцож их морины аман үзээ авсандаа их баяртай байна. За миний халдсан морийг хөө мандалгалын уяач, тод мандалын уяач, их баяр уяач уйдаг. Уяач болгонд харуулсан ингээд их баяр тод мандалын уяач дүүдээ бас их баярлж байгаагаа энэ дашрамд хэлье. Таны халдсан морь хаанхын унган морь вэ? За миний энэ халдсан морь бол манай түшир шимжний дээд цайдаас нь Монгол Улсын алдарт уяач Төндөө анги тайвны унгаа дуу. Тэгээ битүү морь. Тэгээ өнгөрсөн жил сургасан дээр энэ жил ингээд сайхан их хурдуудын игнэнд орж ирсэнд бас баяртай байна. Улаан бас тэрвээ ариг аваа та. За баярлалаа. За баярлалаа. За ингээд их насны морь гамба өчтөр 2-6 авчихсан. Тэгсэн. Гамба. За ингээд өнөөдөр Монгол Улсын мандаж Ганбаатарын буян тогтоохоос энэ сайхан наадамд одоо азраг төрүүлгсэн их насны морь 3 дурдлуулаа баяр хүргээ одоо наадамч хоолтонд сэтгэлээс аваацгүй юу. За баярлалаа. Сайхан ганга дээрээ. Тэр их сайхан наадж байна. Өчтөр ихний хуралдаан дээр азраг төрүүл. Өнөөдөр манай Ганбаатар найзын бормор харигдлаа. Өдөр тарих төрөлтөө сайхан наадж байна. 3-4 чариг авчихлаа. Тэглээ нэг төр 3 хариг авлаа. Сайхан наадж байна. Борморч одоо урд нь одоо жил сайхан баярлуулж байсан мөрөө тийм ээ. Тий уржин жил соёолонд тэрийн наадамд морж чадлагүй. Доронтын бүсдэж харигдчихс 3 төрчихс. Өнөөдөр харигдлаа. Тий төрийн наадам 6 гарсан тийм ээ. Тэгсэн надад нь тэрийн наадам 6 алцсан. Авч байгаа. Хот нутгийн ард түмэн ер нь наадам ямар болж байна зохион байгуулж байна. Наадам сайхан болж байна юмгүй. Сайхан болж шин наадам. Улаан ариг түрүү. За их төр ханашир гэрээ. За өнөөдөр одоо Баян хонгор нутаг өнөөдөр энэ наадамд азраг морь хоёр хоёулангийн төрүүлгэлээ. Түмэн олонд одоо өөрийгөө сайхан танилцуулаад сэтгэлээс авахгүй та. За би Баянгор аймгийн Баацган сумын аймгийн алдарт уяач их төргөч юм байна. Өнөөдөр бас унгаа одоо улсын бэксийн уралдаанд төрүүлэх баяртай сайхан байна да. Хээрмэрч таныг олон баярлуулж байна да. За намайг одоо олон баярлуулж байна да. Унган даган цагаас их уралдаж улсын бэксийн уралдаан тэгэл өнгөрсөн жил улсын наадамд бас харигдаж сайхан баярлж байна. Одоо тэгээд энэ зөвшөөрлийг ашиглаад бас сайхан уй зааж ингэж яваа бас мөнгөтэй хата тод мандаж мөнгөтэй хата баярлалаа. Тэгэл унаач хүүхдүүдтэй тэгээд туслах уяач одоо тэгэл энэ багийн хөдөлмөр одоо тэгэл тоогоочоос өсвөлээл одоо бүхэл одоо хамт олондоо баярлалаа. Тэгээд нутагт мөн үлдээ сууж байгаа ээжтэй нутгийн ард түмэнд намайг дэмждэг олон сайхан залуучууд би тэр хүүхдэнд бас баяр наадмын мэнд баярлая. Над бас сайхан наадам. За баярлалаа. Та бүхэнд бас ажлын амжилт хүсье. За ингээд өнөөдрийн их баяр наадмын их насны мордын уралдаан бол одоо зүүштэй сайхан уралдаан болоо. Мойко нааш яваарай. Мойко. Хой Мойко.
За өнөөдөр одоо энэ сайхан нааданд эхнэсний мөр 3 тур дуулсан Өвөрхангай аймгийн Уян сумын уяас даргагийн давнаар угаа танд одоо баяр хүргэе. Баярлалаа. Уулзбай та. Баяртай байна. Морь гурлаа. За бороморч олон сайхан нааданд баярлуулж байна. Тэглээ. Бацарг Монгол Улсын тодмолдоо байж. Заргамын цагаан аваас махэрэт бацаргийн унгаатуу. Би одоо дааг авч ирсэн. Дорнтын бүст 3-аар төвшөөсөн хоёр. Өнгөрсөн төрийн нааданд угаасан тийм ээ. Төрийн наадманд зургаасан. Энэ жил 3-аар төвшөөд маш баяртай. Сайхан байна. Өмнө нь бас ховрын бүсийн уралдаанд соёлын төрүүлэгчээс болсон тийм ээ. Тэгсэн төрүүлэгчээс. Тэгээ Монгол Улсын Малдаа байж буян тогтолтуудад баярлалаа. Наад бас түр яриг. За баярлалаа. Бороморны эзэн нааш эргээрээ. Хавцморны эзэн нааш эргээрээ. Ярилцлагч. Бороморны эзэн нааш эргээрээ. Бороморны эзэн. За өнөөдрийн энэ сайхан наад нь халдсанмаараа 4 тур дуулсан баяр хүргэе. Манай наадамчид өөрөөр танилцуулахгүй юу? За баярлалаа. Намайг Далаан Батбаяр гэдэг. Манай тод монлоо яач бай. За манай халдсан морины уул эзэн болоод Завхан аймгийн Тосон Цэнгэл сумын харьяат Баяр сайхан гэж хүн бэ. Тэгээ би энд нэг л юм хэлмээр байна. Юу вэ гэхээр одоо хүн төрөлхтөн маань олимпийн наадмаа хийж ин Монгол хүн маань наадмаа хийж чадаагүй. Гэхдээ одоо энэ хүнд хэцүү үед ямар ч байсан баруун бүсийнхаа даншиг наадмыг хийж байгаа да. Их баяртай байна. Яагаад гэх юм бол энэ цар тахлын үед Монгол хүн маань дасан зохицох ёстой. Даван гарах ёстой. Тэгээ энэ хүнд хэцүү үеийг энэ сайхан уралдааныг зохион байгуулж байгаа Ховд аймгийн морины холбоо, Ховд аймгийн засаг даргын хамгийн газартаа Ховд нутгийн иргэдтэй их баярлалаа гэж хэлмээр байна. Мэдээ уяачт болол ер нь болол ингээд энэ хүнд хэцүү үед ард түмэндээ багч гисэн баяр баясгалан сайхан амгаланг л үзүүлээ да гэж бодож байна. Баярлалаа. Наад бас ариг руу ороо. За баярлалаа. За ингээд өнөөдөр бол Ховд аймгийн харьяат Монгол Улсын мандаа яж Ерөөлтийн уйж хурдлуулсан Балдан очрын мормор бас айргийн 5 турдалж наадамчин олноо баясгалаа. За тэгээд одоо за бид та бүхэнд одоо айргийн 5 турдалсан морины эзнээс одоо сайхан сэтгэлийг сонсчод ингээд шууд нэвтрүүлгээ одоо өндөрлөх байгаа. За ингээд өнөөдрийн одоо Алтан унаг морин спорт вэжтэй холбооны хамт олон энэ наадмын сайхан зохион байгуулж хурдан мордын уралдаанд одоо их насны бор морин айрагдуулсан Монгол Улсын мандаж ирүүлт сэтгэлээсээ хуваалцахгүй юу баяр хүргэе. За баярлалаа. Энэ наадмыг одоо энэ уралдааныг ах нь бас өөрөө манай Алтан унаг морин спорт вэжтэй холбоо зохион байгуулж байгаа. Энэ уралдаанд хурдан бор морин маань сайхан тохиж айргийн таваар тавлаа. Өмнө нь сүсийн уралдаанд ам үзүүлжсэн байна шүү. Тий өндөр ангаа баруун бүст ам үзүүлжсэн бор мор. Тий. Өнөөдрийн бас одоо наадамд ер нь танай гал уяа бас 2 айрагтай наадч шиг боллоо шүү тийм ээ. Тэглээ. Тий. Эрлис дээд дасан толмор маань айрагдсан. Их моринд бор мор айрагдлаа. Сайхан байна. Өчигтэй олон наадмаас айраг түр аваарай. За баярлалаа. За ингээд бидний шууд нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна үзэгчтэй. Цэнхэр дэлгэцээ ширтэн Монгол их орны өнцөг улам бүрсууга нийт наадамчин олон та бүхэндээ баярлалаа. Одоо хэдхэн мөчийн дараа хурдан хязгаалангийн уралдааныг та бүхэндээ шууд дамжуул үзүүлнэ.